Хайраа. Хайраа. Ой, Хайраа. Хайраа, босоорой, ажилдаа яваарай. Ажилдаа яваа. Цаг хэд болж байна? Юу вэ? Би чамайг ирцээрэй гэж хэлдэг үстэй. Үгүй, Хайраа, чи өөрөө дуудаад авчиж сэрэхгүй байсан юм чи. За. За. За, хоолонд яах вэ? Хоолонд яах вэ? Хоолонд яах? Салгалсан юм дээ чи одоо. Яа. Би чамд хоол унд хэрэггүй гэж хэлдэг үстэй. Үгүй, Хайраа, чи өөрөө хоол ундаа идээ. Хэрэггүй. Битгий ер нь надад хоол хийж. Чиний жанхүүг идсэн чалаа, идээгүү чалаа. За, ороорой хөгш. Ороорой. Ой. Хэзээ ирсэн юм чи? А? Өглөө унтж байхад гараа явцсан байх юм. Тэ харин найзтайгаа уулзчаал. Гэр орноо цэвэрлэнэ гэсэн яасан чи? Хүнд хамаг ажил үлдээчих юм. Гэрээ юу? Миний хоол хийсэн юм уу? Аа? Хоолоо хийсэн юм уу? Би яагаад хоол хийх ёстой? Хоол хийх юм алга хөөе. Чи өөрөө хоолоо хийгээд ид. Дээшээс үү? Аха. Харин хүн амт. Найздаа чихэр авч ууж. За. Хоол унд яах вэ хөгш? За. Битгий ер нь надад хоол хийж. Чиний жанхүүг идсэн чалаа, идээгүү чалаа. Өнөөдөр би найзтайгаа гарна штэ. Гарнаа. Тийм, найзтайгаа уулзна. Миний хар саяхан гараас 2 3 хоног өмнө. 2 3 хоногийн өмнө л гарсан. Юу гэсэн үг юм? Гарч болдгоо юм уу би? За. Тэгээ миний хар юу нэг ч аймар задгай хувцас битгий өмсөөрэй за. Хөөе. Би залуу насан дээрээ задгаалахгүй бол өөр хэзээ задгаалах юм? Арай л задгай. Өмснө би яа Тийм штэ. Залуу хүн тий. Үгүй гэхдээ миний хар бас арай л бүр ийм задгай юм богино юм. Өмсөөд идэх штэ. Яа тийм? Арай л ил гаргаад байд. Бүр ялах гээд байгаа юм чи? За. Энэ найз чинь гуталтайгаа суугаад байгаа юм шүү. Ямка найз чинь. Үүдэнд л байна штэ. Зүгээр зүгээр. За ёо мань өстө нэг ажлаас таг мартчихсан шүү дээ Ямка. Юу мань нөгөө ажилтай байсан баг. Хүүхд хүүхдээ цэцэрлэгээс авна гэдэг юм уу тий. За. Оо тийм үү. Уул нь мань хоол хийх гэж байсан. Зүгээр. Хоол унд яах вэ? Тэгж байгаа хоёулаа дараа нь тухтай сууя тий. Тэгээд ийвш. За чихэр өгсөн. За. Баярлалаа хөш. За. За баяртай тэгж байгаад танилцахад таатай байлаа. Чи бүр найзаагаа харчаад өөр болчих юм аа. Яасаар. Хоолоо хий. За. Хурдлаач. Миний харин өнөөдөр хэр оройтох юм? Оройтно. Оройтно. Харин ирлээ. За. Газ хоол идчихээрэй. Хоол хийсэн юм. За. Өнөөдрийнх нь ажил нь дажгүй Хайраа. Дажгүй Хайраа. Өнөөдөр Хайраа өглөө чи уурлаад ирсэн шүү дээ. Тэгээ бас хоолнд учир байгаа юм болоо гэж бодоод. Тэгээ харин чинийхээ дуртай лавшаагаар хийсэн. Таалагдчих. Гоё харагдаж байна. Аймар гоё харагдаж шүү дээ. Тийм үү? Үгүй Хайраа сониноос лавшаа шинэ төрөлтэй болчих. Энэ хараа. Бор будаатай. Хөөх тийм. Ядаргааг тайлан, дархлааг дэмжин, нойр сэргээнэ гэдэг аягүй олон давуу талтай юм байна. Аа энэ шүлэг энүүгээр нь хийсэн юм. Тэгсэн Хайраа шүл Аймар гоё амттай шүү дээ. Тэгээ харин чинийхээ төлөө л аваад ирлээ. Таалагдчих чинь хараа. Чамд таалагдчих нь уу? Таалагдчих. Хайраа. Чи яагаад бүх юмыг миний төлөө хийдээ? Эр хүний эхнэрээс нь урхийн халамжлах вэ Хайраа. Юу яриад байгаа чи? Тийм. Харин өглөөний хоол маргаашийн өглөөний хоол хайрын шүү зэ. Аа нээрээ юм уу? Одооноос эхлээ хайран ч гэсэн чамайг гэсэн тултал халамжилнаа. Йоо, тэгвэл харин би маргааш гэсэн лавшаа гоё хоол гэж идэх шүү за. За тэгээрэй. Гоё юм уу? Аймар гоё. Заримдаа чамд төвөгтэй санагддаг юмс бусдын хувьд хүсээд ч олдохгүй зүйл нь байж мэднэ.